Зэрдэн, 100 гаруй жилийн турш таны хамгийн сайхан чанарыг та бидэнд хүргэхийн тулд хамгийн шинж сартаа нарцыг сонгон хандалж, дээдэргийн цайг бидэнд хүртээсээр ирсэн билээ. Цагаар алдартай Кэнни улс, Зэрдний цайны чанараар дэлхийн банкны Rainforest Alliance нэрийн баталгаажсан алдарт брендийг хүртээж байна. Энд та эргэлцэлгүй, Зэрдэн цайгаа амтлан хүртэж, сэтгэлийн таашаал амсаарай. Таны төлөө хайр зориулсан Зэрдэн цайгаа хүртэн. Зэрдэн цай ямар ч таны төлөө байж болно.